Авьяасдаг монголчууд шоуны шүүгчийн шатанд тэнцсэн 100 гаруй оролцогчоос шалгарсан шилдэг 32 оролцогчийн хагас шигшээ тоглолт. Үзэгч та бүхнийг 2015 оны 11-р сарын 15, 22, 29, 12 дугаар сарын 6-ны өдрүүдэд корпорат ажилт буудлын конвеншн центрт болох Авьяасдаг монголчууд шоуны хагас шигшээ тоглолтод урьж байна. Та бүхэн хүрэлцэн ирж өөрийн дэмждэг хайртай оролцогчтойгоо сэтгэл зүхээр хамт байхаас гадна шоуны азтай үзэгч болох боломжтой. Та тасалбараа Easy Ticket цэгийн сайтар болон 1911 88 утсаар захиалан хүргүүлэх боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 3 19 2 88 7 19 69 71 22 99 утаснаас авна уу. Авьяасдаг монголчууд шоуны хагас шигшээ тоглолт.